Сүүлийн хэдэн жилд Монголын хүүхэд залуус хөлбөмбөгийн спортоор хичээллэх хүсэл сонирхолтой болсон. Энэ спортоор хичээлээд яаж илүү их амжилт гаргаж болох талаар зөвлөгөө авч хамтран ажиллахаар хотын дарга Италийн алдарт хөлбөмбөгчин Франко Барисиг Монголд урьсан байна. За түүний урилгаар тэрээр Монголд 2 хоногийн хугацаатай альчилж байгаамаа. Миний одоо Монголд ирсэн зорилго нь одоо Монголын хүүхэд залуучдын хөлбөмбөгийг одоо хөлбөмбөгт хувь нэмрэ оруулах гэж би ирсэн. Тэр бид нар одоо Милан Junior Camp-ийнхаа нэлтийг хийсэн. Одоо энэ одоо үйл явдлаас бол Монголын хөлбөмбөгт их хөв нэмрэ оруулах гэж найдаж байгаа. Мөн одоо цаашлаа өргөжлөж удаан хугацаагаар хамтарч ажиллана гэж бодож байгаа. Монгол бол хөгжин дэвшиж явж байгаа орн. Тийм болохоор бид нар ч гэсэн багчсан хөв нэмрэ оруулахдаа маш их баяртай байна. Франко Бариси энэ өдөр Монголын шилдэг аж ахуй нэгжүүдийн нэг болох Оюуны Ундраа компанид зочилсон байгаа. Оюуны Ундраа группийн үйл ажиллагаа үйлчилгээтэй танилцж, за тус компани охин компани болох Оюуны Ундраа технологи компани оруулж ирсэн Европын алдарт гүрүндэг брендийг Монголд худалдаж байгаад маш их талархалтай хандж байгаа гэдгийг тэрээр онцолж хэлсэн юм а. Мөн гүрүндэг брендийн байнгын хэрэглэгч гэдгийг ч тэрээр бас хэлсэн юм а. А ингээд Монголын хүүхэд залуучуудын хөлбөмбөгийн одоо урлагийн ирээдүйн төлөө монголчууд бид бүхэн цаашдаа одоо Италийн энэ дасгалжуулагч бидний маш сайн мэддэг энэ тамирчтайгаа хамтран тэднийхээ ирээдүйн хөлбөмбөгийн спортод хөрөнгө оруулалтыг хийж тэднийг одоо хөлбөмбөгийн одоо шилдэг баг болох аль болох тус дэмжих талаар нь хамтарч ажиллах болно гэдгээ энэ дашрамд илэрхийлье. Оюуны Ундраа компани нь Алаах Баянзүрх Баянгол дүүргийн хүүхэд залуусын оюунлаг чанар бие биелдрийн хөгжилд хөрөнгө оруулалт хийж, за тус дүүргийн 69 хүүхэд залуучуудыг Миланы өсвөрийн цуслан Улаанбаатар 2011 хөтөлбөрт хамруулсан байна. Алдарт хөлбөмбөгчин Франко Бариси Оюуны Ундраа групт очилсныхаа дараа Налах дүүргэд байрлах Оюуны Ундраа компани 100% хөрөнгө оруулалттай сайн номон хийдэд зочилсан юм а.